Хэн? Би гэж. За. Юу нандаа яагаад би чи зүгээр намайг оруул, намайг оруул, намайг оруул. Би. Аа, хурам. За, би камера эргүүлчихье. Хараарай. Багшаа хараарай. Багшоо. Teacher. Хараарай, хараарай, бичлэг болж шүү. Одоо багшийг одоо. Одоо багш, одоо багш, одоо багш. Харахаар хараарай, байган байгаарай. За. За, боллоо нэ за. Гэнгэ. За, home tour. Байшин tour хийцгээе. За, ингээд орж ирдэг. Энд ч нэг матрас байдаг. Тэгээ энд нэг ийм энэ 0 байгаа. Энэ дотор хүн байгаа. Багтахаар л юм шиг шүү дээ. Жаахан байцсан, жаахан хүнсээ хуваана за юу. Тэгээ байшин байшин гарч ирээ өнөө хүнс хуваачих за юу. За. Манайх 12 л байгаа. Харуулаад идэж уугаад тэгэл Ингээд аймар заваан харагдаж байна. Одоо ширээн мэрээ бэлдэж та. Ээжи. Дугуй агаач. Явцын оцтой. Даалгавар хамтаар. Үгүй. За, өдөртгөн нь үл даалгавар нь танайх үстэй. Танаа байшин үстэй. Тэр доош орол там. За, энэ ч бүр шүү. Үгүй, хүмүүстээ тоглоно. Наадах чи хөзөр тоглоно хай. За за. Би бас. Бимээ бос. Доош хүүхдүүдээ шиг хүүхэд. Доош л. За, доороос асууя. Даалгавтахаар аль хэсэж байна? Йоо. Эдний гэрээр боцон хөрөлж байгаа. Гай уу хожигдож байна. Танайх ийш орсон. Танай гудамжинд орохыг хүсэж байна. Гудамжинд гармаар байна уу танай? Гадаа бүр Гудамжинд гаргаад. Гэхдээ энэнээс өмнө бүр гоё байсан. Тэгэхээр одоо жоохон бүр. Гар гар гар. Манай амын хэцүү юм. Даалуудын. Бэж манай нэг гоё орсон. Даалууд. Оо, гоё юм уу? Даалууд хүн байхгүй мó одоо? Одоо байхгүй мó? Байхгүй бол гарлаа. Яагаад хоёулаа дэлбэрсэн үед орж ирж байгаа юм бэ? Би ч гэсэн хичүүд бас дэлбэрсэн үед орж ирсэн. Яг өмцөлдөж байгаа. Яаж энэ бандаж байсан. Тоглохгүй явлаа. Даалуу. Одоо бид хэд хөвгүүд тоглож байна. Зөө, тэр чинь хүнээ бүрдүүл явъя. За за, явъя. Энийг хай. Дараагийн айл. Даалууныхаа хүмүүс. Оо, даалуу. Амраа чи гайгүй юм уу? Чи гайгүй юм уу? Он ор биш. Ширээн дээр унтмаар. Өө, хэцүү. Манай хэдийн хамгийн жижигхэн чигээ манай хамгийн баян. 0 8. Яа нэ. Битгий. За, ор ор ор. Нэг сон. Ямар гоё нэртэй. Үгүй. Йоо, ийм өргөч ш. Би та нар чи бүгдийг нэг нэг автаа зөө. Тэ хүмүүс сурч та. Одоо нэг хүн байгаа юм шүү. Нэг хүн байт юм уу? Өө, энэ юу явлаа. Айл. Энэ. За. За, харуулсан байсан юм уу? За, байж чи чам руу камер очихоор үнэн шүү. Энэ нөө явлаа гэх тэрийг хараад. Дарсан чи би биш үү? Ой, камер очихоор унана гэдэг чинь аим. За. Одоо нэг газар цаг дуусан. Аа? Манай ээж чандаа бүр хоёр нэг газар цаг хийгээ амин хийгээ дуудаад. Хамгийн жижиг. Өө нэг юм асууя. Яг хамгийн жижигхэн газар сууж. Харин би танай хаус. Танайх аймар хөгжил. Явъя явъя явъя. Идэх юм аваад идэх юм аваад. Ори ори ори. Ами. Насаа та гэрээ. Чи ярьж шүү. Явъя. Ой, гоймгууд яах гэж байгаа. Яг хөө аж аж. Дараа. Явъя. Би хөлдөөд өгөхгүй. Аа би ч нэр бариад дэлгүүр тавьж байгаа. Э манай байрны дэлгүүр. Аймар банги дарга. Манай байрны. Би бариагаа дэлгүүр хийсэн шүү дээ. Харин. Ой ягаас манай байрны дэлгүүр. Манай дэлгүүрт. Оо. За явъя. Эдийг бүр дэлгүүртэй байж таа. Та гурав тийм үү? Явъя. Амарч яах юм? За явж байгаа. Вау, exploration. Хоёулаа зүгээр аймар юм. Манай байшин билүү? Тийм ч. Манай байшинд орох гээд байгаа юм бах та. Харин тийм манай байшин. Манай байшин. Хөөе манай байшин сэхэл авахгүй шүү бохирдуул. Та зэрэглэж өгчөө яваа. Хөөе ийшээ даалуудъя. Зүгээр даалуудах нь ийшээ өдөртөг нь ийшээ орж идэх үү. За ийшээ даалуудъя. Такс такс такс. Мань зүгнээс ганц юм. Манайх намайг Өө Ария. Алан шүү. Ой. Яа айл амгалан тайван байлаа. Ой хөзөрдөг нь ийшээ орчих гинэ. Манайд байгаа гар. Үгүй бөөнөрөө. Би орлоо. Даалуудах нь энэ ч. Надад үлгүн байхгүй яа муухай юм. Манайд байгаа зүгээр гараа. Даалуудах гэдэг шүү дээ. Даалгахгүй гар. Тэр орондоо даалууд. Манай Танайх аймар сонин аймар private мэдрэл муудлаа. Мэдрэл муудлаа. Боли те. Аймар наастаргүй юу энэ. Гоё юм уу те? Аймар барьцсан. Аймар наастаргүй мэдрэл муутай. Энд байгаа. Night way. Мууны орж ирэх байгаа. За ингээд ресторанда бүр ингээд 11 өнгөртөл бараг 12 болтол бүр ингээд зад ангиар шоудаад тэгээд бөөнөрөө гарч ирчээд волейбол тоглохын тоглоод ингээд суугаад бид гурав болохоор ингээд. Аймшгийн бид дөрөв, үгүй гурав ингээ аймшгийн яриа яриад ингээд энэ тэнд ингээд хийх юмаа хийгээд байж байгаа гэртээ орох нь орцсон. Өө өө, одоо ирнэ шүү. Одоо ирнэ. За, сайн байцгаана уу? За, энэ навар. Сайн байцгаана уу, үзэгч. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Тэгэхээр өнөөдрийн одоо сонин содон баримт подкастын маань хоёр оролцогч маань ирсэн байна. Оролцогч биш ээ. Зочин маань ирсэн байна. За тэгээд өөрсдийгөө танилцуул. Би уг нь бичлэгнийх нь эзэлтэй. Намайг Наваа гэдэг. За тэгэхээр өнөөдөр чи өөрөө таньна уу? Аа, би л гэж. За guys. Тэгэхээр намайг Engine гэдэг. Үзэж байгаа. За, намайг Нанда гэдэг. Намайг манай найзууд China гэдэг. Би юунд дасан зохицох гэж хичээж байгаа. Худлаа яриад байгаа. За одоо асуулт. Одоо асуулт. За, тэгэхээр штэ ер нь бол та хоёр ингээд манай нэвтрүүлэг чинь ингээд угаасаа нэвтрүүлэг шиг подкаст ер нь бол ингээд сонин содон баримт гэж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр ер нь та хоёр ихэнх үед ингээд хаанаас ийм содон баримтууд олдог вэ? А, би эхэлж үү? Би нэг нөгөө хариулт өгөө сууг л. Би тэрнээс аймар үздэг. Аа, тийм хариулт чи Энэ сенсор тийм үү? Би зүгээр Facebook, TikTok бүр харуул энэ хоёр тэнэг юм чи. Facebook, TikTok-ос ер нь их юм байд юм дөө. YouTube-ээс нэг кино миноноос үзсэн гачин гачин баримтуудыг ярьдаг даа. За, тэгэхээр K-drama ярих уу? За, тэгэхээр K-drama бол энд ямар ч холбоогүй зүйл байгаа. За, ерөнхийдөө бол за юу. Өө. За. За, ерөнхийдөө бол ингээд дэлхий дээр болж байгаа ингээд сонин содон баримтуудаас хамгийн сонирхолтой санагддаг нь бол яаж хамгийн содон санагддаг нь болохоор сансар огторгуй байдаг байгаа надад. Тэгээд сансар огторгуйн талаар юу гэж боддог вэ? А, би сансар огторгуй. За, би сансар огторгуйг их нууцлаг гэж боддог. Би нэг баримт хэлье. За. За, хэдэн жилийн өмнө заяа Монголд тэнгэрээс нэг тийм хачин чимээ сонсогдсон гэнэ. Тэгээ хүмүүс энийг ярихдаа ингээд одоо нөгөө шашин машин шүтдэг хүмүүс нь ярихдаа луу аль эсвэл харийнхан марийнхан гэж ярьдаг заяа. Харин зарим хүмүүс нь болохоор нөгөө нэг физик үзэгдлээр нь одоо тэгж боддог. Гэтэ би энийг яа жоохон энэ жоохон утгагүй болох юм. За, манайхаа энийг Кат кат. За, тийм. За. За, тэгэхээр бүр хамгийн сонирхолтой баримт нь болохоор хүмүүс учир бүтээлгээр алга болох заяа. Хүмүүс ингээд ямар ч тийм мэдэгдэл байхгүй, ямар ч тийм мэдээлэл авахгүй ингээд алга болох тохиолдол байдаг. Тэгээ тэндээс маш цөөхөн нь бол ингээд баримт нотолгоотой олддог. Тэгээд ерөнхийдөө бол ихэнх тийм хэргүүдийг бол амиа хорлолт эсвэл бол ингээд шууд хэргийг хаачихдаг юм билээ заяа. Гэхдээ хэрэг нь одоо хэргийнх нь ингээд учир нь тайлагдсан хүмүүс бол байгаа. Гэхдээ тэр хэргүүд нь ингээд бүр тэр хүн ингээд алга болоод нэг бүр 40 50 жилийн дараа зүгээр ингээд интернет ухаж явж исэн хүмүүс тэр хүний үхлийг ингээд олсон заяа. Ингээд алга болсон явдлыг нь олсон гээд. Тэгэхээр ер нь л ингээд тэр хүн яаж алга болсон аймар сонин заяа. Одоо нэг жишээ ярья л даа. За. Энэ хаана байдаг билээ? Ямар гол? Юу ч хаана байдаг билээ? Гадаад мадаад л байдаг. Европ хавьцаа л байдаг. Тийм. Wait guys. Тийм. Байж л та чи. Нэг Европ Европ хавьцаа л байдаг за юу. Юу ядах юм? Юу яадаг юм гоё. А чи андад тоглоо шүү дээ. Анд тийшээ ойлголоо. Орох уу юм уу? Очоод унтчих. Чи ямар сонин юм. Энэ эдийн ингээ гоё юм ярив л та. Юу ярих? Үнэхээр нүд байна л да, тэгээ хавар үзэн хоолой. Энэ хоёр Тэгээд за юу. Би сая авч өгөх санаа хамгийн моцоор хүмүүс өөгш. Гэтэ би тэр л юм үү. Би энийг гэж ярьж байгаа юм чи. За guys, тэгэхээр Энд орсон чинь гурван аймар. Үгүй орж ярих уу ядаж. Үгүй энд гоё шүү дээ. Одоо амар гоё юм. Та толгоогоо угаан. Тэгэхээр бимигийн толгой угаад байгаа бичлэг хийх үү? За. Тэгээд л та. Би ороод толгоо угааж. Толгоноос 5 кг шороо. Гадаа Ой. Саагч. Тэгэхээр гэрэлт бол өөртөө их бахархсан царай гаргаж байна. Ороод унтаж шít. Хүмүүс ороод тусаад унтах тийм. Тэгээ манай фракцийнхан бол унтах бодлого л аа. Болог байна. Ман чи гоё юм чанж иднэ. Гэтэ өглөө чанж идэггүй. Миний гоё юм. Одоо ч юм уу. Одоо ч юм. Шөнө үүрээр идэв үү? Ихүү guys. Би нэрээ Үүр сайж байхад Очоод унтчих шүү дээ. Би толгоо угаамаар байна. толгой дон Толгоо үүр сайж байхад гоё мөнгө чанж идцгээе. Би яг үнэнийг хэлэхэд унтмааргүй байна guys. Бид хоёр подкаст Хоёр нойр хүрэхгүй нүү? Тэр подкаст дуусгах юм. Подкаст чи өөр өдөр. Хоёр подкаст хоёртой амар байсан. Чи би нэг заа юу. Юунаас YouTube-ээс ээж дүү нартай юм үзсэн нэг юм гачгалтай эргүүлэл юу лээ. Тэгсэн чи ингээд за юу. Тэдний ингээд Wait guys. Тэгээ тэдний ингээд за юу. Ингээд нэг эгч за юу ингээ охинтойгоо юу яаж байгаа. Байшин руугаа байр руугаа орж байгаа за юу. Тэгсэн тэндээ нэг юм хар тамхи хэрэглэсэн юм шиг хүн. Ингээ байгаасахгүй юу. Тэгээ ингээ яв яв гэд ингээд гэр лүүгээ аймар хурдан орсон юм. Тэгсэн чи яг тэдний одоо эднийх энэ айл за юу. Энэ айл. Тэгвэл яг өөдөөс нэг харсан нэг хаалгатай айл за юу. 213 билүү номер нь. Тэгсэн чи тэр айлд ерөөсөө хүн байдаггүй. Ямар ч хүн амьдардаггүй. Тэгээд нөгөө нэг мансуурсан гай чинь ингээд явж исэн байхгүй юу? Тэгсэн нөгөө их чинь ингээд юугаараа камераараа хараад байж үгүй камерынхаа шал юу бичлэг дараа нь шалгаж байгаа юм тий. Шалгаж байгаа нь тэр үедээ олсон байхгүй. Тэгээ ингээд тэр ах ингээ яасан чи энэ талын нөгөө хэн ч амьдардаггүй байшингийнх нь хаалга онгоогоод. Өөрөө онгоогоод. Тэгээ гайхаад ингээд олон хоногийн дараа ингээд юу яагаад нөгөө байрныхаа эзэнгээр онгойлгуулж байгаа сөөхөрөө гэсэн үг. Тэгсэн чинь ингээд ерөөс дотор нь хүн амьдардаггүй за юу. Тэгснээ дотор нь баахан хүүхдийн гутал байсан. Хүүхдийн гутлнууд. Тэгээд ингээд тэр хүмүүс ингээд гайхаад ингээд тэр юун дээр лифтнийхээ тэнд ингээд нэг юу тавиад за юу. Юу гэдэг билээ. Камер тавьсан. Юм ваартай камер тий нууц камер. Тэгээ байж байгаад нэг юм хүл хэд овоо хэд хоног бараг сар гарны дараа хүүхдийн уйлах чимээ сонсогдоод нэг цаад талын айлны ингээ хүн гарч ирсэн байхгүй юу. Тэгээ ингээ байж исэн нөгөө нэг нөгөө эгч чинь за юу нэг камер шалгаж байгаа эгч болохоор ингээ өрх тавих гээд энэ хүний ямар хүн байна гэдгийг харах гээд камераараа харах гээд ингээд нөгөө гутал тавьсан хоёр за юу хүүхдийнхаа. Тэгээд байж исэн чинь нөгөө эгч ингээ гарч ирсэн за юу өөр эгч үү за юу өөр айлны тэгээ хүүхэд уйлгаар. Тэгээ ингээд нөгөө гутлаа хараад зогсчихсон гутал нь өөрөө дээшээ үсрээд хөдөлсөн. What? Тий. Тэгээд тэр ингээд баахан хүүхдүүдийн гутал байсан шүү дээ. Тэр дунд нь тэр эгчийн охины Элса Анатай гутал байсан. Oh my god. Гэтэ тэрний ингээд хэрэг ерөөсөө тодорхойлогдоогүй, ологдоогүй. Тэр гутал яаж өөрөө хөдөлсөн байх вэ? Харин мэдэхгүй. Тэгснээ нэг юм. Чи I let the world burn. Тэгээ манай аав хэзээ ч аймшиг юм хэзээ ч итгэдэггүй сүнсэнд. Манай аав бол итгэдэг шүү дээ. Аймар итгэдэг. Аа бүр юу ерөөсөө тийм байдаггүй шүү дээ наад байж байгаа юм шиг. Хээ за юу. Нэр аав энэ бичлэг үзвэл Манай аав. Манай аав хээр явахаараа ингээд тэрнээс аймар жижиг тэр ард байгаа юм. Йоо! Guys, Тэр хойногоо. Юу нэг илгэчүүд лөө өгсөн хүний цагаан давгаар боогод тавьчихсан шүү дээ. Тий. Яг тэрийг харж Тэр чинь нөгөө нэг ямар рашан блэ? Рашан. Аршаан блэ? Аршаан ямар нуур гол гэдэг лүү нөгөө нэг юунд Энэтхэгт бас байдаг байхаа. Ариун ус юу илээ? Нэг тийм гол зав байдаг за юу. Тэрнчээс ингээ ундныхаа усыг хийдэг. Одоо ингээд ахуйдаа хэрэглэдэг. Тэгснээ тэнцэнэ ингээ хүмүүс орчуулад бас хийчихдэг. Тийм. Өө. Тэгээд Тэгснээ тэрийг ингээ хэрэглэдэг гэ боддоо. Аймар шижиг бас. Манай аав ерөөсөө хөдөө явахаараа адуу бараад очдог. Сүрэг адуу. За. Яагаад гэвэл ингээд гүйдэлтэй газар ингээд адуу очихлоор адуу чинь аймар хийморлог юм шүү дээ. Тэнгүүд ингээд адуу очихлоор тэр ингээд дайжаад тавьчихдаг гэсэн тэр үн. Тэгээд ингээд <gasps> тийм адуугүй газар бол манай хэзээ ч хоноггүй. Бүр хэзээ ч хоноггүй. Аяга хүмүүстэй газар. Нойр нь хүжижсэн чинь Аяга хүмүүсээ. Өө хээр говьд ганц айл байвал ерөөсөө битгий орж байгаарай гэдэг юм л шүү дээ. Аа сүнстэй айл байдаг гэсэн. Сүнстэй айл гэж ер нь тэр чигт сүнс. Тийм хээрээс тэгээд гоёлын юм хум тэгээ хүсний авчир ерөөсөө авч болдоггүй. Тийм үү? Аа Тий. Хадгал. Гэтэ гол нь хамгийн аймар нь тэр хээрт хин тэр байшин ингээ бариад яг ганцаараа ингээ нөрхөд байгаа гэдэг нэр. Тэгснээ тэнд хүн амьдардаггүй. Орохоор нэг эгч цай хийж өгдөг за юу гал дээрээсээ. Тэнгүүд тэр нь хүйтэн. Хөөхөд нөгөө гэнэтийн зочдоос үзчихсэн. Тийм. Аа тий гэнэтийн зочид дээр байгаа тий. Гэтэ тэр ингээд тэр яриа бүр аймар их байдаг. Тий. Аа нэр ер нь бол монголчууд ер нь аймар л даа. Нөгөө дөрвөн замын уулзвар дээр хонж болдоггүй мэдээ. Одоо энэ нэг юуны одоо яг хөдөө хээр хонороо л шүү дээ. Тэгээ дөрвөн замын уулзвар дээр хонж болдоггүй. Аяга хүмүүстэн газар хонж болдоггүй. Нөгөө нэг та хоёр тэрийг мэдэх үү? Миний бүр хамгийн анхны яг хүүхэд траума за юу. Багын траума. Тэр нөгөө нэг юм оюутны байрны гээд нөгөө нэг дулмаа охины сүнс гэдэг шүү дээ. Тэрнээс би бүр шинжлэх ухааны их сургууль билүү. Нөгөө ягаа аймар царайтай юу Тэрнээс би бүр Анх удаа За Аймар шиг подкаст явуулал. Хоп боцоо. Хоп боцыг бол gossip ярьсан. Тэгээд энэ тэгснээ. Тэгээ за юу ингээд монголчууд ер нь бол аймар юм. Ер нь бол мухар сүсэгтэй. Мухар сүсэг. Мухар сүсэг. Мухар сүсэг нь бүр аймар Монголын энэ тулцсан ямар шашинтай хүмүүс билээ? Лалын шашин. Лалын шашин. Мөн шарын шашин. Шарын шашин шүү дээ. Аа? Шарын шашин. Лалын шашин биш. Үгүй монголчууд шарын шашинтай биш. Монголчуудын Ундраа. Монголчуудын ихэнх хүмүүсийн Монголчууд ямар шашинтай юм? Йоо шарын шашин гэдэг. Монголчуудын ихэнх хүмүүс нь шарын шашинтай тэгээд увс тал руугаа нөө нэг бөөгийн шашинтай хүмүүс байдаг гэсэн. Бөөгийн шашин гэж юу вэ? Бөөгийн шашин чинь ихэнх нь ар хангаачууд ашигладаг. Тийм нөө нэг бөөгийн шашинтай хүмүүс гэртээ бурхан тавьдаггүй. Аха. Тийм. Энэ лалын. Тэгээ нөгөө нэг бөө хүмүүс нөгөө нэг түшээгүй бол ерөөсөө цааш явдаггүй. Яг тийм гэдэг. Түшээнэр нь бас тэгэл юм хамаардаг гэсэн. Бөөгийн түшээ болгож байгаа бол ерөөсөө юу яач хэрэггүй гэсэн ер нь бол. Энгийн. Тэгээ бөөгийн түшээ болох юм бол тэгэл зүгээр энгийн үед ингээл хүн амьтны ингээд сүнс мүнс ингээ хараа явцдаг. Юм аймар хардаг гэсэн. Тэгээ ингээд түшээ хийдэг хүмүүс ерөөсөө Монгол гэрт хонож чаддаггүй гэсэн. Аа. Аха. Тэнгүүд ингээ нөгөө нэг түшээ хүмүүс чинь Монгол гэрт хонохоор тоон моон дээрээс нь юм хум унжаад ингээд хүн амьтан харагдаад байдаг гэсэн. Тэр бүр аймар хана ман дээр нь юм гүйдэг ч гэсэн аймар гоё ёо. Манайха тэр багс сакс үзэж чинь. Хана ман гэрийнх нь хана ман дээр ингээ юм гүйдэг за. Тэгээ ингээд одоо Монгол гэрт амьдарч үзсэн хүний хувьд хэлж хэлэх зөө. Ингээд ханан дээр одоо хан руу харах бүр хамгийн аймар нь. Тоон хана хоёр руу харах шөнө. Ер нь Ингээл тийм. ер нь яаж зүгээр ч байсан. Зүгээр ч байсан тэгэл ингээл унтж байгаа л ингээл сэрээл гэнэт сэрээл хана ман руу харах юм бол ингээд аймар эвгүй харагддаг бүр ингээд ёо бурхан минь гэж зүгээр л аймшигтай. Зүгээр Монгол аймшгийн киног зүгээр хана ман гээл төсөөлсөн дээр ш. Тэгээ тоон руу харах бүр хамгийн аймар. Би Тоон дээр нэг юм сэгсгэр юм байж ивэл яах вэ? Би нэг юм санахгүй. За тэгээ энэ мэтчлэн бүр ингээд ийм сонин ачиргалтай ингээд зүйлүүдийг бид гурав бүр ингээд бараг 30 минутын турш ингээ ярьж суусан за юу. Би ингээ бүр танаад бүр үнэхээр танаад ийм болгосон байхгүй. Тэгээ бид гурав бүр 30 минут бүр ингээд бараг ингээд дэлхийн бараг бүх улсын ингээд аймшгийн бараг түүхийг яриад байгаа юм шин. Тэгээд яхад бид гурав аймар ийм сонирхолтой болохоор нэг ийм. Тэнэг юм яриад суугаад байгаа. Гэхдээ нэг талаасаа тэнэг биш, нэг юм нөгөө далд ертөнц гэдэг зүйлд аймар ингээ гурвуулаа айгу нэг юм сонин талаасаа сонирхолтой болохоор ингээд 30 минутын турш ийм зүйл ярьж суусан байгаа бид гурав. Бүр ингээ энэ тэндхийн баахан юм ярьсан. Баяртай сайн. Манай подкаст дуслаа. Муухай стандарт. За тэгэхээр орох уу? Би энд суу шүү. Аа аль байх битгий. Ингээ явна. Яа зүгээр утсаа ашиглаж байгаа бороо алдсан. За та нар найз. Бид нар өөрсдөө яасан бэ? Та нар одоо орж цэвэрлэхээр тэ цэвэргүй. Гадаа зогссон хүмүүс одоо орж цэвэрлэхээр тэ. За өлсөж гэнэ үү? Ядарч гэнэ үү? Аймар ядарч байна. За л Нандаг ээж нь одоо явлаа. Дараагийн удаа бол Нандаа явахгүй юм байна шүү дээ. Ядраад байгаа юм чинь тийм ээ. Энд энэ байгаа чи. Тэний Байдлынхаа баруун хаяа руу явцгаах уу? Харих уу? Насан баяраа энэ цэрээ. Дурдаггүй надад харих уу гэсэн чинь. Юу ч хайж чам. Зүгээр л ингээд амьдрмаар. Энэ Нандаг ээж рүү бичлэг хийж байгаа. Зүгээр ингэж амьдрмаар байна. Охин чинь тусдаа гарлаа. Охин чинь тусдаа гарлаа гэдэг. Би гачин солонгос гомочуудаа дэмжиж. Ой. Ай. Ой, юу яаж ой ой ой. Би амнаасаа болж зодуулсан шүү. Тэгээ гомогийнх нь нэгийг дэмжиж. Миний хоолны хаяа нах. Гоё амттай байна да. Өөдөө надад хоёр Бид яваад. Парган болно. Гэзээрээ өндөр. Өө гэдэггүй бодох юм бол Зөнөж өгч. Юутай чихрийн шижинтэй холбоотой. Өөх идэхээр зөнөж өгч. Би ч хөгшрөөгүй. Бид нар өөх идэхгүй зөнөд байгаа. Бид нар аймар мартамгай өөртөө. Аха. Өөрөө амдаа хийн найзаа. Тавгантаа яая гэж бодоход дугуй уутгаа. Үу ээ. Тэр хоёрын зүгээр ямар ч тэ зүгээр л. Би бүр аяа. Сайтай. Сайтай. Үнэгээ. Хүрч байна. Би давсан гэж сонсож байна уу? Аймар давсан. Тэгж угаасаа бид нар яг хаж Ага гарин Өдрийнхөө өнөөдөр өнчгчийн үлээ 12. Тэ. Хоёр хугал. Маргааш би Одоо явах гэж байна. Гэхдээ бид нар Катан тоглох гэж байна. Энэ зааж өгнө гэсэн. Ер нь ялсан. А за чи энэ чинь хүзүү гаргаж ирээд юугаар нь ялгаажаа. За тэгээ бид хэд ингээд цай ундаа уучаад юу яагаад орж жоохон тоглочоод тэгээд харьцгаасан. Тэгээ энэ хүрээ бичлэг маань дуусж байгаа. Тэгээд нэг юм нэг ч биш ер нь олон юм нэмж хэлэхэд 9 9 жил ангийнхантайгаа найзуудтайгаа ингээд 9 жил хамт байсан нэг анги болохоор ингээд юу жоохон төгсөж жоохон ингээд харамсалтай байсан. Одоо бол ингээд би ингээд зуны амралтаараа энэ бичлэгийг эдитэлж байгаа болохоор тэгээ би тэд ингээ амрахынхаа өмнө парк марк ороод ингээд аймар олон ингээд ер нь бол 9 дугаар ангидаа за хэдүүлээ төгсөж байгаа шүү дээ гэсэн бодолтойгоор айгүй олон дурсамж бүтээхийг бөөнөрөө ингээд ер нь жоохон зориод ер нь энгийн байдаг жилүүдээ бодвол аюу их зүйлийг хийж бүтээсэн гэж би бодож байгаа. Тэгээд ер нь бол ингээд энэ хүрээ бичлэг минь дууслаа. Тэгээд хэлэхэд ангийнхандаа хайртай шүү гэж хэлээд дуусгацгаая. Тэгээд баяртай..